валютын ханш 10 төгрөгөөр өөрчлөгдөхөд төсвийн орлого бол 7.6 тэрбум төгрөгөөр өөрчлөгдөнө. За нүүрсний төсвийн орлого 2 тэрбум төгрөгөөр өөрчлөгдөнө. За зэсийн үн 10 доллараар өөрчлөгдөхөд төсвийн орлого 900 гари сая төгрөгөөр өөрчлөгдөнө гэх мэтээр. Тэгэхээр энэ бол манай төсвийн одоо орлогын тал бол уул уурхайн салбарын хэдхэн төрлийн одоо түүхий эдийн үн тоо хэмжээнээс л хамаарсан юм маш асар их эрсдэлтэй байгаа мэл да. Тэгэхээр энэ эрсдлийн талын тооцоог хэр зэрэг хийсэн бэ гэдэг нэгдүгээр асуудал байна. Яг энэ мэдрэмжийн шинжилгээ бол хийх нь зөв. Тэгтээ эрсдлийн хэр зэрэг тооцсон бэ гэж. За хоёрдугаар асуулт бол энэ бидний тараас номын 27-р хуудсанд байгаа 2-р хуудас. 2-р өснөгт байгаа. За 2-р өснөгт бол орон нутгийн хөгжлийн санд олгох хөрөнгө оруулалтын шилжүүлгийн хэмжээг тооцсон өснөгт байгаа. За энэ тооцсон өснөгтийг би бол бас ч гэсэн эдийн засгийн учраас олон талаас нь ойлгох гэж шинжилээд ерөөс ойлгосонгүй. Аймаг болгонд их ялгууртай хандсан байна. Орон нутгийн хөгжилд шилжүүлэх шилжүүлгийг тооцох нь өөрөө бас хуйлдаа тодорхой аргачлалтай баймаар юм. Бас одоо тодорхой шалгуур зүйлтэй баймаар юм. Гэтэл энд ямар ч аргачлал, ямар ч шалгуур зүйлт хэрэглээгүй байна. Жишээ нь одоо аймагуд өгч байгаа орон нутгийн хөгжлийн сангийн шилжүүлэг бол хүн амын тоо, тухайн аймгийн алслагдсан байдал, за магадгүй яг сумын тоо ийм зүйлтүүд тулгуурласан баймаар юм. Гэтэл жишээлбэл одоо Баянөлгийн аймгийг өөр аймагтай харьцуулах, би өөр аймагтай барьсаж байгаа хэрэг биш. Яг ижил зарчим, ижил аргачлалаар хандах ёстой. Нэг аймаг бол хүн амын тоогоор бараг 60 орчим хувиар дуугар мөртлөө. Баянөлгийн аймгаас 23 хувиар орон нутгийн хөгжлийн санг нэмж төлөвлөсөн. Бас нэг аймаг хүн амын тоогоор 30 орчим хувиар бага мөртлөө. Орон нутгийн хөгжлийн санг 2.2 дахин илүү төлөвлөсөн. Гэхдээ ингэж одоо үзмжээр төлөвлөж болох уу? Энэ бол магадгүй би бол одоо тэр сайдуудын буруу биш бах. Тэр доор байгаа тэр яг одоо сангийн амны хурган дарга нар дур мэдээд үзмжээр төлөвлөж байгаа юм шүү. Нийслэлч тэр ялгаа байхгүй, тэр суур зардлыг бол ямар ч үндэслэгээ тооцсон. Энэ аймагуд дээр ч энэ харагдаж байгаа. Тэгэхээр одоо нэг сангийн яамд эсвэл эдийн засгийн хөгжлийн яамд сууж байгаа тэг хэдэн мэрэгжлийн үзэгний одоо зүгээр ингээд хөгжлийн асуудлыг, орон нутгийн хөгжлийн асуудлыг ингээд хамаагүй үзмжээрээ шийдэж болох юм уугүй юу? Тэгэхээр энэтэй холбоотойгоор яг энэ өснөгтийн би хавсралтыг бас судалсан. Ямар ч аргачлал байхгүй, ямар ч үзүүлэлт нь бол шалгуур нь тодорхой биш байна. Тэм учраас энэ одоо өснөгтийг төлөвлөсөн тэр мэрэгжлийн ч юм уу дарга нь миний энэ асуултанд тодорхой хариулаач ээ. Ямар шалгуур зүйлтийг үнэлсэн? Одоо юу? Дараа ах. За, Бакэ гишүүний асуултанд сангийн яамны тэр өснөгтийг хариуцдаг газрын дарга нь хариулдаг. Эндрийн микрофон дээр очиод. Юуны тухай ярьж байгаа ойлгосон уу? Сангийн яамны орон нутгийн хэлтсийн нэгдсэн хэлтсийн орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангийн хэлтсийн дарга Батхэрл Бахыг гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр аймагуудад олох орон нутгийн хөгжлийн санд олох орлогын шилжүүлгийг тооцохдоо төсвийн тухай хууль заасан дөрвөн үндсэн шалгуур үзүүлэлтүүдийг бол харгалзан үздэг. За энэ нэгдүгээрт нь бол хүн амын тоо, газар нутгийн хэмжээ, алслалт, татвар үүтэх, за орон нутгийн хөгжлийн индекс гэсэн энэ дөрвөн үзүүлэлтүүдийг, за нийт дүнд хэвлэх хуваар нь бол 25-25 хувь буюу өөрөөр хэлбэл дөрвөн үзүүлэлт дөрвөлээ одоо тэнцүү ийм нөлөөллийг үзүүлэхээр ингэж тооцдог. За энэ тооцсныхоо дэлгэрэнгүй томьёо аргачлал бүх одоо заагдсан дөрвөн үзүүлэлтүүд маань бол энэ дээр ямар нөлөө үзүүлж байгаа гэдгийг бол одоо томьёотой
нэг үрчлэн Бахэ гишүүнд бол задрагааг нь хөргүүлээ артлын тоо. Тэгээ энэ дээр бол батлагдсан одоо аргачлалын дагуу дөрвөн итгэл зүйлээр ингээл ойрлогдсон юм байна. Тэгээ их олон үнтэй аймаг нь цөөхөн үнтэйгээс багыг авч ийн гэдэг шүү дээ. Тэгээ бодхоор тэгж гарддаг юм уу? Үзмжээр шийддэг юм уу? Чи канафо хөтлөр зүгээр байж байгаа дээр энэ дэр юм гэхгүй. Тэр хүн амын тооноос гадна орон нутгийн хөгжлийн индекс татвар үүтэх. За газар нутгийн хэмжээгээд энд бол өшөө одоо нөлөөлөл үзүүлдэг 3 4 хүчин зүйл байдаг. Тэгэхээр энэ хүчин зүйлүүд нь яаж нөлөөлж байна гэдгийг бол яг одоо энэ тооны ардах томьёогоор бол нэг үүсэл. Цөөхөн үнтэй мөртөө том нутгтаа бол илүү гарах юм уу те? Тэг ин энэ дөрвөн үзүүлэлтүүд бол ерөөсөө үзүүлэх үзүүл нөлөөлөл нь бол адилхан 25-25% байдаг. За хүний үзмж ороогүй юм байна тийм үү? Ороогүй. Энэ дээр бол ямар нэгэн үзмжээр хандсан. За задрагаа гишүүдэд тараа. Задрагааг бол нэг үрчлэл нарийн гаргаж томьёо нарийн гаргаж тараа. Гэр гишүүн нэмж асуух уу? 1 минут. За ви саяны Батгэрл даргын хэлсэн тайлбарт бол итгэхгүй байна. Тийм учраас та өөрөө яг над дээр ирж над асуудлаа хамгаалах хэрэгтэй. Би бол санал нийлэхгүй байгаа. За хоёр дараагийн нэг тодруулах асуудал бол энэ аймагуудад бол зорилт төхөрөнг оруулалтын төсөл арга хэмжээ барилга байгуулмжийн жагсаалт гэж гаргасан байна. Тэгээ үнэхээр зорилтд юм бол үгээр хараад ахаар аль хэдийн ихэлсэн дуусах гэж байгаа хэвчүүдийг жагсаагаад бичсэн байна. Энэ чинь зорилтд биш шүү. Он дамжих юм уу эсвэл дуусаагүй объектийн жагсаалт. Тэгэр ингэж одоо хуурч болох юм уу хөрөнгө оруулалтын дээр? Би бол 100 жинга өнгөрсөн намар жинга эдийн засгийн хөгжил юм бүх юмд бол бичиг явуулсан. Нин тэргүүний ийм одоо шаардлагатай хөрөнгө оруулалт ийм байгаа шүү гэж. Гэтэл тэрний нэгэн ч байхгүй мөртлөө хүн хуурч байгаа юм шиг дуусж байгаа дуусах гэж байгаа барилгын жагсаалтыг зорилт төхөрөнгө оруулалт гэж. Тэгэр энэ За одоо Батгүрл хариулна. Энд дээр микрофон ло. Зөвхөн дуусгалт хийж байгаа бол тэр нь орон нутгийн мэдээд байх юм байхгүй юм шүү. Мэдээд одоо тавих. Тэгээ нөгөө орон нутгийн хөрөнгө оруулалт маань зорилттой хөрөнгө оруулалтын санхүүжилтийн хэмжээ нь бол хязгаартай байгаа. Өгж байгаа төсөл арга хэмжээний жагсаалт нь бол нөгөө санхүүжих дүнгээсээ нилээд давсан юм төсөл арга хэмжээний жагсаалт бол байгаа. Тийм учраас орон нутгийнхаа өөрсдөө тэр хөрөнгө оруулалтын зорилттой хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнээс санхүүжих дүнтэй багтаагаад өөрсдөө шийднэ нэгдүгээр. Хоёрдугаар тэр их үсрэг байгаа төсөл арга хэмжээгээ захиран зарцуулах эрхийг нь бол улсын их хурлын тогтоолоор аймагуудад бол өгсөн. Тэгэхээр Бакэ гишүүний танах руу явуулсан бичгүүд одоо яана гэсэн үг вэ? Бакэ гишүүн гишүүдийнх бол ерөнхийдөө нөгөө шинээр эхлэх хөрөнгө оруулалтууд нилээд тийм саналлын албан тоотууд ирсэн. Анхны үед нөгөө шилжиж байгаа бүх объект төсөл арга хэмжээгээ тавьж байгаа учраас шинэ төсөл арга хэмжээний санал бол ороог байх. Гүүгүү та нар тэгээд шинэ объектын барих мөнгөний орон нутг руу шилжүүлж байгаа гэж би ойлгосон, буруу ойлгосон юм уу? Энжлийн үед бол дуусах объектуудынхыг нөхчих. Тэгээ дуусах өгч байгаа юм бол шинэ байхгүй юм бол шинэ байх. Урд нь Бакэ гишүүний сангийн ам руу явуулсан бичиг бол тэгээ бүгд 0 юм байна тийм үү? Тий, аль нь шинээр эхлэх юм уу? Тэрнээс одоо шинээр эхлэх мөнгөний аймагт нь хэдэн төгрөг өгөөд Бакэ гишүүний өгсөн бичигнүүдээс приоритетийнхаа дагуу аймаг нь өөрөө шийдэх тийм юм байхгүй юм уу тий? Байхгүй, энжлийн үед бол байхгүй. Тандаа шилжиж байгаа. Энэ жил шинэ объект байхгүй учраас гишүүдийн аймагаас ирсэн сандыг уламжилдаг объектд тавих мөнгө байхгүй. 0. Уянгш